Утстам төчлөгэд эрхэм монголчууд онлайн радио хүлээмж сонсож байгаа. Эрхэм сонсогч та бүхэндэ энэ хүс цаха өглөө мэндийг хүргэе. Манай радиогоор дамжуулаад хайртай аав дарж автаа зориулан бэр охин Эрдэнэ Чимгээс мэдчилгээл гээсэн байгаа маа. За өнөөдөр дарж авах юм аа төрс өдөр болж байгаа юм байна. Тэгэхээр энэ хүс цаха өдөр аавынхаа баяр дээр баяр намж энэ хүмүүс мэдчилгээл гээсэн байна. За ингээд хамт та дарж авахыг хоцроо холбогдъё. Самано дэрж явах тарэ? Хаа, тийм бай. За, өглөө нүдэг хүргэе, сайхан амарсан уу та? Хоо, сайхан амарсан. Оо, сайхан. За, бид нар нислэл Улаанбаатар хотоос Удстай мэдчилгээ дэлхийн монголчууд онлайн радиогоос тантай холбогдсон байгаамаа. Тэгэхээр юу юм танд төрс өдрийн барийн мэндийг хүндэтгэх хүргэе. За, манай радиогоор дамжуулаад таны хамгаас хайртай бир охин Эрдэнэ Чимгээс нь тань зориулаад мэдчилгээ илгээсэн байгаамаа. За тэгээд агаар тохноос нэлгээс өмчлөгийг дамжуулж өгье. Та уцаас халалгүй бидэнтэй хамт байгаарай. Хороод мэдлсэн хосгүй сайх өдрөө энэ хөө баярын мэндийг хайртай аав та хүндэтгэн хүргэж байна. Өглөө бүр та минь үгийн сайхныг хэлэлцэж, өдөр бүр хүний сайнтай учирч, олны донд одон мэтгэрэл таж, бусдын донд бурхан мэт хүндлэгдэж яваарай. Аз жаргал, баяр баясгалан гэдэг бүгд танаас минь ихтэй юм аа. Амьдралын гоё сайхан, гэгээлэг бүхэн аваа гэж дуудахаас ихтэй байдаг юм аа. Сайхан аав та хөөхтөд нь хязгааргүй хайртай шүү. Танараа үргэлж бахархаж, ийм сайхан аав та дэндүүрх баяртай явдаг. Авыгаа орлоолж, гомдоож байсан бол мөн хөөхтөдөө уучлаарай. Та минь ВСМ бодож, эрүүл байж, урт насалж, үр хөөхтөд бидэнтэйгээ удаан хамт байгаарай гэд. За, Монгол улсын гавьяч үжигчин, дуучин Далантай, Ган Зориг, Батуул нарын дуулсан Аава дуулын химээх сайхан аавын дууны цомирлыг танд зориулсан байнамаа. За, хоёул охиных нь танд зориулсан дууг сонсоод эргэж толбогдъё. Та утсаа салгалгүй бидэнтэй хамт байгаарай. Байна уу? За, хоёул утсаа салгалгүй дуугаа хоёул аав сонсъё. Гэлээ зангаана Хэгүй гүтэсхэн ахау бэ Далтан бусан хайрнда Анна улгий тэвсэг доно Үбүгүй зэмэлсэн хатнаасан Үнэний ухаардыг аудууда жаргааж чалуудаах Аравын мэрдэмээс сурлал царайгээс Алсын замда хүгээн үтгэхдээ
Нар тутах орвоод та минь гэрэл болж, нас тутах орвоод чаргал болж, үзэмж тутах орвоод чимэг болж, үргэл сэтгэлээсээ энэ чаварай аваа. Сайхан аав та хязгааргүй хайртай шүү. Танд өдрүүдийн баярын мэндийг хүндэтгэн хүргэж байна гэд хайртай бэр охин Эрдэнэ чимэгээс нь хамгаас сайн тав дарж авдаа хэлгээ зөвтөлгээг дөнгөсөй хүргэлээ. Эргээд дарж авахтай холбогдъё байна уу? За, хайрт охиных нь хэлгээ зөвтөлгээ таалагдсан болвоо танд. За, яг өдөрхөн мөчүүд охин хоёулангээ сонсоод зовж байгаа. Танд охиндоо хандаж хэлэх үг байгаа болоо. За, бэлтэл машлагаа хэлтэ. За, тэгэлгүй яах вэ? Таних амьдралд энэ рогийн хамгийн сайн цагаан бүхнийг үсэ. Таны минь амьдрал үргэлж шат шаргалаараа дүүрэн байгаа. Та мань БСМ одоорой ортносолж удаан жаргахыг танд хүсэн гэрэй. За, өдрийг сайхан гүйлээрэ. Бидэнтэй холбогдсон баярлаа. Баяртай. За, баярлалаа.